Энэ хуулийн төслийн ерөнхий агуулгыг нь бол дэмжиж байгаа. Гэхдээ хэд хэдэн тодруулах асуулт байна. Тэгээ танай ажлын хэсэгт бас яг олон улсын татварыг тэр судалж идэг газрын дарга нь бас орсон байгаа юм байна. Тэгэхээр яг тэнд ажлын хэсгийн гишүүнээс тодруулаад асуултуудыг асууя. Тэгэхээр олон улсад e-спортын орлогын татврын зохицуултыг шинэ ойлголт гэж бол судалж харлаа. Ихэнх улсууд бол ердийн гурмаар бол татвар ноогдуулд юм байна. За Америк нэгдсэн улс, Хятад, Европын холбооны хэд хэдэн улсууд нь болохоор дандаа ердийн гормоор буюу татвар ноогдуулдаг, хөнгөлөлт хөдөлгдөггүй. Тэгсэн мөртлөө төрийн бодлогоор бол одоо хөгжлийг нь дэмжиж явдаг юм байна. Манайд ч гэсэндээ энэ боломж одоогоор байгаа гэж бол харж байгаа. Тэгвэл яг зүгээр яг энэ хуулийн төсөлтэй холбоотой агуулга болохоор Өмнөд Солонгос тэгэд Японд бол татварын хөнгөлөлт олгох боломжтой гэдэг байдлаар болно, болохгүй гэсэн байдлаар бас орсон байна. Тэгэхээр энийг л одоо бид нэр нутагшуулах гэж энэ хуулийн одоо зохицуулалт орж ирж байгаа байх гэж харж байгаа. Гэхдээ засгийн газраас 25 оны 12 дугаар сард бол дэмжихгүй санал ирсэн юм билээ. Тэгэхээр тэрнтэй холбоотой бас асуултууд байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсэгт орсон яг энэ олон улсын татварын асуудлыг сайн мэдж байгаа газрын дарга нь түрүүний миний хэлсэн асуудлуудыг тайлбарлаад яагаад шинэ ойлголт юм бэ? Яагаад ердийн гормоор явсан хിവэр байгаа юм бэ? Тэрэн дээр нэг нэмэлт тайлбар хэлээд өгөөрэй. За засгийн газраас болохоор ирсэн санал энэ хуулийн төслийг дэмжихгүй гэж хэлсэн байгаа шалтгааныг нь жаахан ойлгох гэж оролдлоо л доо. Тэгээ энэ магадгүй спортыг дэмжих сан гэж бол байдаг. Энэтэй холбоотойгоор энэ e-спорт энэ үндэсний шгшээ баг нь байгуулагдчихад тэгээ олимпийн бус спорт байгаа учраас бас энэ татварын хөнгөлөлтөнд орохгүй байгаа гэж харвал спортыг дэмжих сангаараа дамжуулаад бид нар баг тамирчдаа дэмжлэг үзүүлчих болох юм шүү. Тэр энэ зохицуулалт яагаад сайн хэрэгжихгүй байгаа юм лөө? Энийг хууль санаачлагчаас асууя. Тэгээ энэ хуулийг дагалдуулаад бас энэ e-спорт шгшээ баг түүнд бүртгэлтэй тамирчинд олгосон гадаадын аж ахуй нэгж байгууллагаас одоо ямар нэгэн байдлаар шагнал урамшуул ирэх юм бол албан татвараас чөлөөлье. За ямар нэгэн тоног төхөөрөмж бас орж ирэх юм бол нэмэгдсэн өртгийн албан татвараас бас чөлөөлөх ийм зохицуултуудыг бас тусгасан байгаа юм билээ. Тэгээ энэтэй холбоотой магадгүй засгийн газраас эсрэг санал өгсөн юм болов. Энэ дээр засгийн газрын ерөнхий санал дээр ямар хариултыг өгөх вэ? Тэгээ татварыг хөнгөлөх чөлөөлөх, татварын хувь хэмжээ болон татварын суурийг бууруулахтай холбогдсон энэ асуудал болохоор татварын ерөнхий хуулийнхаа 4-2-ороо одоо засгаас эсвэл төсөв хэлцэх үеэр дагаж орж ирэх ёстой байсан зохицуулалт биш үү? Энэ дээр бас нэмээд хариулаад өгөөрэй. За хууль санаачлагч Пүрвжин сайн зэрэг гишүү хариулна. За уянга гишүүн маань бас материалаа дутуу орсон юм байна. Засгийн газар бол энэ аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хууль дээр юм яриаггүй. Энэ дээр төсөв төзүүлэх нөлөөлөл байхгүй. Одоо хэрэгжиж явж байгаа 1% одоо татварын хөнгөлөлт чөлөөлөлтөд e-спорт шатрыг оруулах уу гэдэг л заалт байгаа. Харин хүн амын орлогын албан татварын тухай хуулийн одоо хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг бол анх санаачлаа явж исэн. Энийг дагалдуулаад засгийн газраас өгсөн саналын дагуу өргөн барихтаа энэ хуулийг өргөн бариагүй татсан гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол ингэж одоо e-спортын гэдэг юм уу энэ чиглэл дээр тамирчдын олж байгаа орлогыг татвараас чөлөөлөх шаардлага байхгүй гэдэг энэ саналыг нь засгийн газар өгсөн. Энэ дээр дэмжээгүй. Энэ саналыг нь хууль санаачлагчийн хувьд хүлээж аваад хуулийн төслийг өргөн бариагүй байгаа. Тэгэхээр энэ дээр бас одоо таны хэлж байгаа асуудлыг аль эзэн шийдсэн гэсэн үг. За хоёрдугаарт яг хөө спортыг дэмжих сангаар энэ залуучуудад бас цалин урамшуул олгосон юм билээ. Тэгээд олон нийт шуугаад нэр хүндийн асуудал дээр нь нөлөөсөн учраас энэ залуучууд цалингаа цаашдаа энэ сан мангаас янз бүрийн төрөөс дэмжлэг авахгүй л гэж байгаа. Энэ хуулийн маань агуулга ерөөсөө төрөөс дэмжлэг үзүүлэх гэдэг зүйл биш. Аж ахуй нэгж байгууллагууд тэр эдэлж байгаа 1% хөнгөлөлтийнхаа хүрээнд энэ e-спорт шатрын холбоотой хамтарч ажиллах тэр болцоог бүрдүүлье л гэж байгаа. Энэ e-спорт өөрөө хэдэн зуун сая үзэгчтэй болцсон. Маш том хэмжээний маркетинг болон спортын эдийн засаг хөгжүүлэх болцоотой салбар байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нь одоо юу гэдэг хамтарч ажиллах замаар манай аж ахуй нэгж байгууллагууд өөрсдийн бараа үйлчлэгийг бас одоо сурчлах болон эдгээр одоо энэ үндэсний шгшээ багийг бүрдүүлж байгаа энэ хүрээнд нь дэмжиж хамтарч ажиллах энэ болцоог бол бүрдүүлэхээр байгаамаа. Одоо ийм зүйлийг данд хэлээ. Тэгээ нэмэлтээр бас сангийн амнаас хариултыг хэлнэ. За энэ дөрөвдүгээр микрофон сангийн ам ажил хэсэг.
За гишүүний асуултанд нэмэлт мэдээлэл өгье. Тэгэхээр сангийн яг засгийн газрын зүйл дээр энэ e-спортын асуудлыг бол дэмжихгүй гэдсэн утгаар биш. Зөвхөн хуулинд нэмэлт ийм одоо шигшээ баг болон түүний харьяалах спорт холбоо гэхгүйгээр 22/9-10-т заасан аж ахуйн нэгжийн засгийн газрын тусгай сангийн үйл ажиллагаанд санхүүгийн дэмжлэг үзүүлж болох энэ зохицуултаар шийдвэрлэгдэж болох юм шүү гэсэн юм хариу өгсөн. Тэгэхээр энэ тусгай сан дээр спортыг дэмжих сан байгаа. Тэгэхээр 22/9-ийн дагуу аж ахуйн нэгж байгуулах энэ санд хийчих юм бол энэ сангаас зарцуулах зарцуулалтыг нь бол тухайн салбарын сайдынх нь одоо эрх мэдлийн хүрээнд байгаа учраас e-спорт руу оруулах боломжтой шүү дээ гэсэн санааг бол саналыг бол өгсөн байгаа маа. Тэрээс илд эсэргүүцсэн зүйл мөө дэмжээгүй санал бол биш. Өөр зохицуулт байна гэж харсан утгаар оруулсан. За болдын үеийн гишүүн тодруулчих. Тэр олон улсын уул нь л e-спортын энэ хөгжлийг маш ихээр дэмждэг хүн юм байна. Тэгээд зориулаад тэмцээн эдрэгч зохион байгуулж дэмжиж явлаа. Тэгээ энэ хуулийн төслийг нэлээд сайн хараад яаж ерөн төрийн болоод дэмжих ёстой юм болоо, олон улс нь яа тийм болоо гэдэг дээр судалсан учраас асуулт асууад байгаа байхгүй юу? Тэгэхээр ажлын хэсэгт байлаа шүү дээ та тий. Би таныг нэрийн сайн тогтоосонгүй уучлаарай. Та тэр олон улсын туршлагууд яагаад ингэж ерөөсөө хамгийн ихний хайлт хамгийн ихний асуудал дээр л e-спортын татврын урамшуулалттай холбоотой энэ зохицуулалт олон улсад бол шин юм аа гэж гарч ирээд идэх юм бол энэ дээр хариулт өгөөж. За энэ дэрийн дөрөвдүгээр микрофон. Ажлын хэсэг хариулъя. Татврын ерхий газрын татврын удирдлага олон улсын татврын газраас сайханчлан. За олон улсад бол яг e-спортыг татвараас бол чөлөөлсөн асуудлуудыг бол бид нар судлаад явж байгаа. Тэгээ яг тодорхой чөлөөлдөг бол тогтолцоо байхгүй. Одоогийн бидний судалж байгаа улсууд дээр бол байхгүй байгаа. Бидний энэ оруулж байгаа хуулийн төсөл нь бол юу гэж нэг гэхээр энэ татвараас чөлөөлж байгаа биш хандивлагчдын татвараас хөнгөлж байгаа хандилсан орлогын дүнгийн хөнгөлж байгаа гэсэн ийм асуудлуудыг оруулж байгаа. Энэ дээр бол татврын ангийн ам бол байр сорнигтэй байгаа. За хууль санаачлалт нэмж хариулъя. Энэ өөрөө эргээд нөгөө төсвийн дундуур орлого бүрдүүлэхтэй холбоотой, орлого бууруулахтай холбоотой шийдвэр бол бага харьцангуй. Аж ахуйн нэгжийн орлогын татвар одоо ч хөнгөлөлтөй аж ахуйн нэгж эдлээ явж байгаа. Тэгэхдээ хуулийн төслийн үйлчлэх цаг хугацааг бид нар хууль санаачлалтаа 27 оны 1-р сарын 1-ний өдрөөс гээд дагж мөрдгөр зохицуулт хийцэн. Тэгэхээр төсвийн жилийн дундуур янз бүрийн орлого бууруулах ч гэдэм юм ийм сөрөг нөлөө бол байхгүй байгаа. За ер нь бол Европын болоод зарим улс орнууд бол энэ e-спортын тодорхой спортын энэ чиглэлүүдийг илүү их боловсролын хөвтөлтөд оруулж байгаа. Энэ одоо цахим тоглоомыг зохистой хэрэглэхээс гадна ер нь энэ цэрэг одоо армийн дараагийн шатанд бол одоо угаасаа энэ кибер аюулгүй байдал за дээрэс нь энэ одоо тэ дроноор суурилсан гэдэг юм уу ийм зайнаас одоо ашигладаг ийм зэвсэг техникүүд хэрэгжилж байгаа учраас энэ чиглэлийн одоо асуудлыг ч гэсэн боловсролын хөтөлбөртөө оруулаад явдаг цаад агуулга нь бас ер нь бол одоо бас дараагийн одоо улс орны